Ayo lebih sikit lagi. Katil tu pun biar itu. Hasan Hasan resi di tu orang tak, ya kat Hasan Hasan tak dah. Suci cari semua. Hasan Hasan, kesian dah nak tu. Besi, tu. Besi Hasan. Hasan na. Hmm. Хашаан хашаан хаалган хаш болгоо. Урталтаа нэг зам анги юм уу гэдээ юутай. Нингээд гээд комбиттэй хадвалчулдаг. Зам ангийнхын урталтай юм. Тий. Ус залгаа. Хиний хааны энэ го цампардогын үргэнийхэн хойчих мэдгүй хин ачаагаар гарсаа хаалгах юм би анаа цагаар гарсан итгэсэн тайма хойлт нь байгаа юм л юм хойлт нь байгаа зүгээр хол.